자, энэ удагийн номын байш та цагаан бороо номоо одоо шинхэн номоо үлгэдэн аваад байгаа юм байна. Энэ ном маань болохоор одоо хуучин өвгдийн яриаг одоо түүхийг санаа санам бичвэ гэсэн онцлогтой байна. Ер нь ямар агуулгатай ном болсон бэ? Хэр удаан одоо төөрөв? За, ер нь намайг бага насанд одоо 70-80 он өштэй. Тэр үед хөгшчүүл шилбэг байсан да. Одоо чээжтэй хуучтэй гэж ярьдаг тэр үед. Энэ ороод одоо ингээд өлөр дом шиг юм ярьдаг. Заварг ороо болгон ярьдаг. Тэгээ зулын бүгдхэн гэрэл, планы гэрэл бид нар сууж байгаа. Тэгэл одоо одоотой адилхан интернет гэж байсангүй, телевиз гэж байсангүй үед суманд бол за нэг өднөр мэдээлэл авдаг юм бол ном. Нэг бол тэр хөгжтэй хуучаар ойлаа л та. Тэр хөгжтэй хуучаар дотор ерөөсөө ид шидийн юм шиг. Одоо бид нар юун одоо нэг Harry Potter юун одоо бүгжний эзэн тэр байтугай хачин сонин юм ярьдаг байлаа. Тэгээд тэр ид шидийн юмнаас гадна тэд нарын манай ахын дүүхний туулсан амьдралын тэр зам л байна. Ер усын юм. Одоо бид нар одоо зарим үед одоо өнөмсгөө харахгүй тийм сониоч юм ярьдаг. Гэхдээ тэд нар одоо өөрсдийнхөө одоо амьдрал туулсан амьдралаар ярьж байгаа учраас өнөмсгөө харах байхгүй. Тэгээд бүр барим тавин ярина гэж хэлдэг. Барим тавин ярина гэдэг маань одоо бүр ингээд баримттай, нотлогоотой, баталгаатай ярьж байгаа. Тэгээд тэр хөгжтийн яриаг одоо ингээд эргээ санаад байхад тэр аяраа л сайхан зохиол бүтээл болж байна. Тэгээд одоо нэг ийм юм байгаа маа. Монгол үндэстний оюун соёлын маш үн цэнтэй юм. Монгол үндэстний ойрмхон туулж өнгөрүүлсэн түүхийн маш үнэтэй мэдээллүүд зүгээр нэг түүхэн баримт биш. Тэр үйл явдлын цаана ард түмэн хэрхэн яаж жовж, жаргаж, алдаж, оноч одоо шүдсөн тисэж гарсан бэ гэсэн тийм түүх энэ өвгдийн хувьч яриа дотор байд юм. Тэгээ тэрийг одоо би зүгээр санджаага төвшөндөө цуглуулад одоо санджаага юмнуудаа цуглуулад бичгэд одоо хид хидэн арман гарахаар байна. Тэгээд би зөвхөн энэ дээр ганц л арман бичлээ. Энийг анзаарсан бол одоо энэний төгсгөл дээр нь би ингэж өгсөн. Төр өндөрлөө гэж. Тэгээд энэ ахаа цааш өргөжлөнө. Ягаад гэвэл миний санаанд байгаа тэр хөвчтийн ярээн хөвч ярээний за нэг 50 хөргөтэй үүтэй хөвөр орсон. Ахаа цаана ахаа зөндөө болон хөвчээр үлдсэн. Тэр хөвчэрийг сонсч үлдсэнийхээ үед ямар нэгэн байдлаар энэ ард түмэнд ард түмэн юм шүү дээ. Уцаагаад одоо ийм юм байсан юм байш шүү гэдэг юм. Шилдэх л ёстой байсан юм тэр юм шиг байна. За энэ ном агуулга нь бол ийм байна. Агуулгын үед бол одоо нэг 100 жилийн өмнө баруун гиз гарч одоо бахан өөмийн боллоо шүү дээ. За цаанаас одоо асар чамтай хуухуу гэдээ бахан дээр морж ирсэн. Манайхан одоо зарим нь дөрвж нүгэд цаашаа гарсан одоо тэгээ нааш чаашаа нүүдлэх явсан. Дамбич ярьж бахан бүжигнүүлсэн цаанаас балтаа энэ төргээд одоо салан тусгаарлах юм үүдлэх гарсан. Тэгээд хамгийн аюултай юм 100 жилийн өмнө одоо тэр одоо хэдтийн төрөмгөөлөл эдийн засгийн төрөмгөөлөл болон одоо шууд засаг захааны зэрэг дайны төрөмгөөлөл маш хүчтэй орж ирсэн. Зарим тухайн үеийн Монголын газар нутгаар явж ирсэн барууны Оросын зөвлөлт одоо тагнуулууд янзрын одоо ажиллаж ирсэн бизнесийнхэн одоо ажил хэрэгч хүмүүсийн бичвэрдээсэн мэдээлэлэр зөвхөн хотын гизгар 50 мянган хятадхан орж ирсэн мэдээлэл байгаа. Тодорхой 1910 оны үед л шүү дээ. Тэгэд тэр үед одоо манай одоо өнөөдөр ч гэсэн одоо манайх ч хаан банкны малчит юуны малчит хэлээр ингээд ярьдаг шүү дээ. Одоо өөрийнх нь мал байгаад ч нөгөөх нь аль хэдийн процент авчихсан баахан зээлтэй. Яг түүнтэй адилхан тэр 100 жилийн өмнө монголчууд одоо хятад бүсүүдийн малыг малддаг гэж байна. Сүрэг сүргээр нь, цоор цоораар нь малддаг гэсэн байна. Тэгэл ерөөсө жилдээ одоо хэдэн 100 мянгаар нь өгсөн зөөдөг, туудаг. Яг нэг өөрийнхөө процент авсан малаа туудаг. Тэгэд хамгийн гэсэн юм нь зээлийн хүүгийн хүү гэж нэмж авдаг. Одоо энэ жил би нэг хятад бас нэг зээл аваад нэг хонь хорон нөгөөгээд авчдаг. Хойд нөгөө хатад чинь Наад хойч нь төлсөн байх хэрэгтэй хурагтай авна гэдэг. Тэрний хойтой байтан 2 хурагтай авна гэдэг. Тэрний хойтой байтан болох тэр нөгөө 3 хурагтай тэр эхний жилийн төл нь ахаад хургалсан байх хэрэгтэй гэдэг. Хүүгийн хүү гэж авдаг. Тэгээд тэр нь бүр дийлдэхэ байдаг. Зүгээр нэг одоо уут цун гэдэг ярьдаг. Тийм танзуур гэдэг иддэг баавыг нэг төлгөөр авсан хүн тэтгэн жилийн дараа 100 хоног өрд орж исэн гэх мэт л юм байна.
иймэрхүү мөлчлөгш одоо юм маш их болж байна. Энэ бүхний эсрэг тэр баруун гизгаар тэрний нааш яшаа дөрөссөн одоо дээвэр дээрэм тонол одоо юу гэдэг тэрний эсрэг энэ дээрний одоо бодлооч юм мөлчлөг ба штэ. Энний эсрэг баруун гизгаар ард юм хэрхэн тэмцчихсэн юм бэ? Хэрхэн нэг хэсэг нь бууж гсэн, бууж өгөө тов зэтгэ авдраад бүр ингээд боол царц болоод ингээд явж гсэн. Нэг хэсэг нь тэсэлгүй босоод тэмцчихсэн. Тэгээ тэр тэмцчихсэн хүмүүсийг одоо зарим нь болох төр одоо юу гэдэг булгаж дээрэмчин одоо төрийн бөөс гэж үзэж гсэн. Зарим нь болох төр одоо шудрасны төлөө тэмцэж байгаа одоо шилэн сайн арчууд гэж хэлж гсэн. За үнэхээр одоо зүгээр ховийн их ашигын төлөө өөрийнхөө одоо баяжих үгтэй тиймний төлөө одоо дээрэм тонол хийдэг, булгаа хийдэг хүмүүс бол байсан. А гэтэл цаана нахаад тэр ёс бус юмыг шудрагус юмыг эсвэл тэмцсэн хүмүүс бас байж тарж байгаа байхгүй. Тэгээ тэрийг бүгдийг одоо хулгайч гэж үнэлэх аргагүй. Одоо хавтахад нь дүгнэх аргагүй. Тэгээ тийм одоо шудрагусны төлөө тэмцчихсэн тэр нэг хэсэг асагтааны долоон гогч хоно гэж хүмүүс ярьдаг байсан. Тэгээ тэр хүмүүсийн зарим нь одоо огт мэдээлэл байхгүй. Тэгээ нэг 4 5-ын мэдээлэл байгаа. Тэгээ зарим дээр нь жаахан баяжуулаад тэгээ нэг долоон хүний амьдрал энд одоо бүгдээрээ л одоо түүхэн болсон хүмүүстэй одоо тэр энэ одоо гол дүрийн гол баатар гал тэр халзан дам цаохор ананд гэдэг хүн ба цаохор бат нэртэй хүнийг би амд олгоод ичсэн тэр ягаарахгүй тэр одоо шаргын говийн урд зүүр олон булгын хоолой таван толгойн загийн шинанд барьж яваа хэттууд барьж яваад амьдралш ташаалсан юм хүн байгаа. Тэгээ тэр хүний намтар одоо амьдралын тэмцлийг харуулсан юм байгаа. Тэгээ тэр халзан хамар гэдэг хүн байгаа одоо манайхны л одоо үгдээс болдог хүн халзан дам нэрээр гарсан. За тэгээд хоорон даш тэр хоол увсан хөрцгий жанчуу гэдэг ингээд нэртэй болсон байгаа тийм хүмүүс. Тэгээд дээр нь маш олон одоо түүхэн хүмүүс орсон. Одоо дамбын чанцгаас хуулаад сагтан содом арвдан дорж болом цэрэн гомбуч өшөө одоо тэр хэрэглэгээ гэдэг маш олон түүхэн хүмүүс орсон байгаа. Нэг талаас бол түүхэн баримт дээр тулгуурласан гэхдээ одоо ард түмний хөвч хаман хөвч уран сайхан хөвч дээр хөвчийг ашиглаж одоо ормоо бичсэн тийм. Ер нь одоо хэр удаан хугацаанд намаа тойрсон бэ? Хэр их хугацаа, цаг хугацаа зарцуулав? Аа бас нам маань бас ахиж үргэлжлэл гарах нь тэр үргэлжлэл нь одоо хэдийгээр хэвлэгдэх болов? За зүгээр энэ нүгээр нэг цохол өччихээс ингээд бодоо явахсан бодож явсан хугацаа гэж тооцох юм бол баг 10 20 жил. Эхэл эртнээс л гоо энэ нэг сайхан түүхийг нэг цохол болгочихсан. Энийг ингээд мэдж байгаа мөртлөө ингээд одоо авсандаа ороод өхнө гэдэг чинь одоо баг гэмт хэрэг шахах юм багхгүй юу? Одоо энэ чинь маш нарийн нандин мэдээлэл шүү дээ. А тэгээд өнгөрсөн хавраас эхэлж одоо суулсан тэгээд бас дундуур нь 100 гүдэ гадаа ингэж явсаар байгаа. Тэгээд сая 9 сарын ихэс нэлээд шахаж суугаал номын баярын өмнө дуусгаад гаргалаа. За 2 дугаар ботыг одоо 2 дугаар бот гэхээр байхгүй зүгээр одоо бусад мэдээллүүдтэй цуглуулж байгаа. Тэр нь 19 оноос хойш хувьсгалын үе. Хувьсгалын үе чинь баахан бүжгэнэн болсон. А тэгээд нөгөө тусгаар тогтлын үндсэн хуулийг батлсан уу, хамжлагт ясыг халсан уу? Одоо энэ дөр бол хамжлагт яс гэж ямар аимшигт юм байд юм бэ гэдэг энэ дөр харуулсан. Харин хамжлагт одоо бид нар мэдхий байсан хамжлагт ясх төр ууд байдгийн биш ойлгож. Хамжлагт ясх гэдэг маань үндсэндээ нэг төрлийн боолчлох байхгүй юу? Одоо бишэлвэл чи миний хамжлаг байлаа гэхэд чи сайхан охин бол чамайг хинд яаж одоо хүнд өгөхгүй юу гэдэг амжилгын эзэн мэдэх тийм хөрөн болцтой. Чи оргоо цогтоогоод явах юм бол эзнээсээ оргоо цогтоос ингээд бүр хүнд илүү ялд унах аюултай. Тэгээ тиймэрхүү юмныг тэр 2024 оны үндсэн хуулиар халсан түг байгаа. Тэгээ тэрний дараа баахан захурал гарсан нөгөө баруун зүүнийн нуглаа гэж гарсан хамтралт коммун гэж баах юм гарлаа. Аа тэгээд нөгөө хүсгэлийн эсвэл үйл явдлын тэр гэл баах юмнууд болсон. Тэр бүгдийн тухай баахан хөөч яриа байгаа юм. Тэгээ тэр энэ нийлүүлж байгаа дахиад нэг бичнэ бичих гэсэн санаа байна. Тэр хизээ гэж амлахад хэцүү. За таны уран бүтээлд амжилт хүсье. За их баярлалаа.